Улсын хурлын дарга хэрхэн гишүүдээ цар тахлаас уршин сэргийлэх явцад хүний эрх хэрэгчлөө ялангуяа эх орондоо буцаж ирэх эрхийг баталгаажуулах зорилгоор гадаад харилцааны яам коронавирус талдуураас урьдчилан сэргийлэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналаа засгийн газар түргүүлсэн. Гадаад харилцааны яамны зүгээс оруулсан саналын дагуу нутаг буцах хүсэлтэд иргэдэд тавьдаг үсэн олон шалгуурыг хялбаршуулж хуулинд тусгасан, мөн иргэдийг дата авах төлөвлөгөө хуваарийн талаар санал боловсруулах, гадаад улстай дипломат шугамар тохиролцох, гадаад улсаас нутаг буцах хүсэлт гаргасан иргэдийг үе шаттайгаар дата авах ажиллагааг шуурхай зохион байгуулах, тусгай үүргийн нислэг цуцлагдсан тохиолдолд байр, хоол, зайлшгүй шаарлалтад бусад хэрэгцээг хангах мөнгөн тусламж үзүүлэх зэрэг залтуудыг оруулсан. Өнөөдрийн байдлаар тусгай үүргийн 140 удаагийн нислэгээр 24,448 Монгол хятадын бомтоор 4,266, Монгол Оросын бомтоор 2,454, гадаадын 93 орноос нийт 31,168 Монгол иргэнээ эх оронд нь ирүүлээд байна. Өнгөрсөн хугацаанд харилцан хамтын ажиллагааны бүхий сувгийг ашиглан Америк, Австрал, Казахстан, Энтхэг, Турк, Чех, Унгар, Лаос, Филиппин зэрэг улс руу агаарын шин чиглэл нээж нислэг үйлдвэрлэгч зөвшөөрлийг дипломат шугамар авсан. Хилийн чандаас нутаг уцах хүсэлтэд иргэдэд эх оронд нь ирүүлэх ажлыг эрчимжүүлэх зорилтын хүрээнд тусгаарлалтын хоногийг бууруулж нислэгийн тоог нэмэгдүүлж гадаадын агаарын тээврийн нислэгийг шатаараатай сэргэж байна. Ингэснээр яаралтай буцах хүсэлтэд бүх иргэнээ 5-р сарын 1-ний өдөр гэхэд эх оронд нь ирүүлнэ. Түүнчлэн Улсын онцгой комиссаас өгсөн үүргийн дагуу МЯТ компани нислэгийн тээзийн үнээ 3-р сарын 1-ээс эхлэн 15% болгож бууруулсныг тэмдэглэв. Цаашид Монгол Улсын хилийг 5-р сарын 1-ээс эхлэн шатаараатай нээх тул 5-р сараас тусгай үүргийн нислэгийг зогсоож тогтмол хуваарьт нислэг рүү шилжүүлэн 4-р сар зарсан тусгай үүргийн нислэгээр ирэх иргэд тээзээ шууд худалдаа авах энгийн горимд шилжиж байна. Хилийн чандт байгаа Монгол иргэдийн эрх ашигыг хамгаалах, дэлхийн өнцөг булан бүрээс иргэдэд дата авах ажиллагааг зохион байгуулах, тэдэнд дэмжлэг тусалцаа үзүүлэхэд гадаад харилцааны яам дипломат төлөөлөгчийн газрын үйл ажиллагааг чиглүүлэн ажиллаж байна. Өнгөрсөн хугацаанд дипломат төлөөлөгчийн газруудаас өгсөн мэдээлэлээр цар тахлын үед нийт 5,254 иргэний визийг сунгуулж 272 иргэнийг 792 сая орчим төгрөгийн визийн торгул төлбөрөөс чөлөөлсөн. Хилийн чандд байгаа Монгол улсын иргэдэд туслах сан сангаас 2020 онд 432 иргэнд 360.9 сая төгрөг, 2021 оны эхний 3 сарын байдлаар нийт 46 иргэний нислэгийн тээз болон тусгаарлах байрны зардалд нийтдээ 97 сая төгрөгийн дэмжлэг үзүүллээ. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллага олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагатай тогтоосон хамтын ажиллагааны үр дүнд Их Британь, Чех, Европын Холбоо зэрэг хамдивлагчдын дэмжлэгтэйгээр 2020 оны 4-р сараас 2021 оны 3-р сарын сар хүртэлх хугацаанд 941 Монгол иргэний тээзийн үн тусгаарлах байрны зардалд 3.5 орчим тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлээд байна. Иргэдэд туслах сангийн жил бүрийн зарцуулалтыг шилэн болгож, тайлан мэдээг засгийн газрын болон гадаад харилцааны яамны цахим хуудасд олон нийтэд нээлттэй танилцуулдаг болсон. Коронавирус талдуураас урьдчилан сэргийлэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн дагуу Улсын онцгой комиссийн даргын шийдвэрээр Улсын онцгой комисс дард иргэд аж ахуйн нэгж байгууллагуудаас цугларсан хандивын хөрөнгнөөс 300 сая төгрөгийг цар тахлын улмаас гадаадад гацаж санхүүгийн хүндрэлд орсон нутаг буцах боломжгүй иргэдэд зориулан хилийн чандд байгаа Монгол улсын иргэдэд туслах санд төвлөрүүлсэн. Энэхүү нэмэлт 300 сая төгрөг нөөс 201 иргэний тусгаарлах байрны зардал болон бусад дэмжлэг үзүүлэхэд 195,458,812 төгрөгийг зарцуулж одоо 104,541,188 төгрөгийн үлдэгдэлтэй байна. Мөн нэгдсэн үндэсний байгууллага олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагатай санхүүгийн нэмэлт их үйлсвэрийг бий болгох чиглэлээр хамтран ажиллаж байна. Дэлхийн 27 улсад үйл ажиллагаа явуулдаг монголчуудын 130 гаруй төрийн бус байгууллага холбоодыг нэгтгэн хилийн чандах монголчуудын зөвлөлийг гадаад харилцааны яам байгуулагдсан цагаас нь эхлэн дэмжиж хамтарч ажиллаж ирсэн дэлхийн монголчууд хөтөлбөрийн хүрээнд олон арга хэмжээнүүдийг хамтран эргэжүүлж байна.
Цаашид гадаад харилцааны яамны зүгээс хилийн шанддах Монгол иргэд монголчуудын холбоотой үйл ажиллагааг байнга дэмжлэг үзүүлэх ажиллана. Баярлалаа.